Хим томьёо биччихсэн л үсттэй. Тэгвэл тэр үед хүмүүсийн гаргадаг 5 алдааг тайлбарлаад өгье. Нэгт том ба жижиг үсэг. Энд О томоор байхад нүрс төрөгчийн дагуу эсэл гэдэг нэгдэл үүсэж байгаа бол О нь жижигээр байхад кобальт гэдэг элемент болж байна. Нэг үсэгний жижиг том байх бүх зүйлийг өөрчилж болно. Хоёрт цэнгийг мартах. Энд цэнэггүй натрий бол элемент, харин нэмэх цэнэгтэй бол ион. Тэнд цэнэг бол чимэглэл биш, таних тэмдэг юм. Гуравт тоонуудын байрлал. Тоо ус төрөгчийн баруун талд байхад хоёр ширхэг ус төрөгчийг харуулж байгаа бол нэглийн зүүн талд байхад молекулын тоог харуулж байна. Адилхан зүйлс биш. Дөрөвт атомын байрлал. OH2 гэвэл стандарт бус учир буруу, харин H2O гэвэл стандартын дагуу учир зөв болно. Нэгдэлт атомуудыг бичих дараалал нь эхлээд металл, дараа нь металл биш. Харин органик химид эхлээд нүрс төрөгч, дараа нь ус төрөгч. Тавт хаалт. Кальцийн OH хаалттай 2 дахин гэвэл ион, харин кальци OH 2 гэвэл нэгдэл болно. Олон атомт бодис бичихтэй ион уу нэгдэл үү гэдгийг хаалтаар нь ялгадаг.